Сайн байцгаана уу үзэгчдээ. Танд нэгэн сайхан мэдээ дуулгая. Рэпер Rocket Bay-ийн бүтээсэн том хүмүүс зориулсан Монголын анхны телевизийн олон ангид анимашн киноны эхний анги яг одоо 22 цагаас эхлэх гэж байна. Та сувгаа Univision-ы 903 буюу Volume Plus сувг дээр тааруулан түүхийн гэрч болоорой. Хүүхдэд зориулаагүй гэдгийг анхааруулж байна.